Minute Maid Oat-ыг жимсний урамшуулал эхэллээ. Та уусан жимснийхээ шошхийг цуглуулан хус чарлагдаг тасалбар аваад газар дээрээ Minute Maid брендийн бэлгийн эзэн болохоос гадна тасалбар дээрх кодыг серийн дугаарын хамт 135555 тусгай дугаар руу мессежээр явуулах болон iCog цэгийн сайтад оруулан орон цуглуулж хөргөгч, компьютер, угаалгын машин болон цахилгаан зуухны эзэн болоорой. Лондонгийн Олимпиадын дөрвөн оролцогчийг 5 сарын 1-ний өдөр боловсрол телевизээр шалгаруулна. Minute Maid.